Сайн байцгаана уу? Нийгмийн даатгалын даатгуулагчийн нэг төрөл бол сайн дурын даатгуулагч юм аа. Та сайн дурын даатгалд хамрагдахын тулд харьяа нийгмийн даатгалын газартай гэрээ байгуулан сар бүр төлбөр төлөх боломжтой юм аа. Сайн дурын даатгалд даатгуулснаар та албан журмын даатгалын нэгэн адилаар хэрвээ нийгмийн даатгалын хууль тогтоомжид заасан боолол журмыг хангавал тэтгэвэр тэтгэмж болон төлбөр гаргуулан авах эрхтэй байдаг. Сайн дурын даатгуулагчийн төрөл нь дөрвөн төрөл бөгөөд гурван төрөл нь улсын төсвөөс болон сангаас хөнгөлөлт эдэлж байгаа. Шинээр сайн дурын даатгалд хамрагдах хүсэлтэй иргэдийн хувьд харьяа нийгмийн даатгалын газраа хэрвээ та 0-3 насны хүүхэдтэй тохиолдолд хүүхдийн төрсний гэрчилгээ өөрийн иргэний үнэлгээ авчиран хөнгөлөлттэй нөхцөлдөө хамрагдах боломжтой. Хэрвээ та хөгжлийн бэрхшээлтэй, байнгын асаргаа шаардлагатай хүүхдээ гэртээ асардаг эцэг юм уу эх бол тухайн хүүхдийн хөгжлийн бэрхшээлтэй асаргаа шаардлагатай гэсэн тодорхойлолт, өөрийн иргэний үнэлэх, хүүхдийн төрсний гэрчилгээ авчиран мөн хөнгөлөлтөнд хамрагдах боломжтой юм аа.